амжилтынхаа саналыг сонсож ярилцаад ирлээ. За арт өмний аим амжиргаа хүнд орлого баг цалин дэтгүр хүрэлцэхгүй өргөн хэрэглээний бараанд бүтээгдэхүүний үн огцон өссөн. За эдгэрийг дагалдаад иргэдийн маань сэтгэл санаа докторгүй уур бухимдалтай ийм цаг үеийн амргүй нөхцөл байдалд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт яригдж байна. За гисэн хэдий ч арт иргэд маань үндсэн хуулиндаа гар хүрч нэмэлт өөрчлөлт оруулах энэхүү үйл ажиллагаанд идэвхтэй оролцож цаг цаваа гаргасан. За ер нь ямар ч хүнд үед улс орныхаа ив нэгдлийн төлөө, улсынхаа эрх ашигын төлөө нэгдэж чаддаг энэ түүх бол Монголын ард түмний саруул ухааны түүх гэж би бодож явдаг. За энэ ч талаасаа миний сонгогдсон сонгон хайрхан дүүргийн ард иргэд маань энэ үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах энэ түүхэн үйл ажиллагаанд маш идэвхтэй оролцож өөрсдийнхаа саналыг бидэнд хэлж бидэнтэй нээлттэй ярилцсан явдалд бас өнөөдөр талархаж байгаагаа та бүхэндээ илэрхийлье гэж бодож байна. За бид заавал энэ тогтолцооны өөрчлөлт хийх шаардлагатай юу үгүй юу гэдгийг иргэдтэйгээ ярилцаж тайлбарлахад иргэд маань тогтолцооны өөрчлөлтийг бол дэмжсэн. Гэхдээ тогтолцооны өөрчлөлт хийгээд чанарын өөрчлөлт гарах уу гэдгийг бол ийм хэрсүү асуултыг биднээс бол асууж байсан маш ихэр. За чанарын өөрчлөлтийн цаана тоог нэмээд одоогийн энэ байгаа төр засгийн нүүр царай, төр засгийг бүрдүүлж байгаа энэ хүмүүсийн ухамсар өөрчлөгдөх үү гэдэг энэ асуултыг бол ер нь бол явсан тойрог бүхэн ярьсан байналаа. За ард түмнийг бухимдуулж байгаа гол зүйл болвол энэ одоо ард түмнээ тайван сэтгэх боломжгүй амар амгалан амьдруулах ийм одоо нөхцөл байдлыг өнгөрсөн энэ 31 жилд бид огт бүрдүүлж чадаагүй. Ийм ч учраас бас энэ ард түмэн одоо энэ том өөрчлөлтийг ярих мантай ийм байдалд бол бас орж өнөөдөр энэ байдалд бол хүрч ирсэн байна. Тэгээ ямар ард түмэн байна? Тим төр засаг байна гэж бид хэлдэг. Тэгэхээр хичнээн бид нар тоог нэмсэн ч гэсэн өнөөдрийн л энэ төр засгийг бүрдүүлж байгаа өнөөл хүмүүс ороод ирэх вэ гэдэг энэ болгоомжлыг бол хүмүүс хэлсэн. Тэгэхээр бид нар энэ тогтолцооны өөрчлөлтөө чанартай өөрчлөлт болгоё гэвэл энэ хүмүүсийнхаа амжиргааны асуудалд бол яаралтай анхаарах хэрэгтэй. Энэ тогтолцооны өөрчлөлтөө бид нар хэрэгжүүлэл гэх юм бол хүмүүсийнхаа чанарыг өөрчлөх үндсэн суурь буюу хүмүүсийн амжиргааны асуудлыг анхаарч яаралтай өөрчлөх хэрэгтэй. Ер нь энэ оюун санааны өөрчлөлт, ухамсарын өөрчлөлтийг хий гэвэл бид нар энэ ахуй өөрчлөлтийг л амжилттай хийж хүрэлцээтэй цалин өвддгүү хүүхэд гэртээ амар амгалан байдаг энэ нөхцөлийг бүрдүүлэхгүйгээр бид нар уур уцааргүй Монгол хүн, тайван нийгэм ийм одоо оюун санааны өөрчлөлтийг бол ярих ямар ч боломжгүй гэдгийг бол бас хэлж байгаа маа. Ийм учраас бид нар энэ өөрчлөлтөө дагалдуулаад яаралтай ард иргэдийн хүсэж байгаа хангалттай цалин дэтгүр, за тэгээд энэ нийгмийн бусад асуудлуудыг бол шийдэх ёстой гэж ингэж үзэж байгаа. За хоёрдугаарх нь бол асуулт юм. Энэ юу гэхээр улс төрийн намуудын оролцоог нэмэгдүүлнэ л гэдэг гол зүйлийг хилээд байгаа энэ удаагийн өөрчлөлтөнд. За гэтэл иргэд маань тийм их одоо төлөвшсөн намууд байгаа мó? Монгол оронд өнөөдрийн хүртэл бас байж ирсэн намууд чи ихэх болдоо нэг компани, нэг хүний юм намууд байна. Тэгэхээр улс төрийн намуудын оролцоо идэвхийг нэмэгдүүлнэ гэдэг яг энэ байдал чинь жинхэнэ нөхцөл байдал дээр ямар байна вэ гэдгийг асууж байгаа. Тэгэхээр би энэ тал дээр тодруулга авах гэсэн юм аа. Ямагийн хөлтгш байсан. Байнгаар ондоо. Саяг энэ байнгаар салдгуул. Өчигдөр төсвийн өрөө нэмэгдэл жилийн төлөвөө өлтсөн тий. Хинээс асуулаа. А? Одоо энэ 2 дугаар хэлцүүлэг байн гарын санал төлөвтэй холбогдуулж сая өөрчлөлт орсон өөрчлөлт. Одоо орж ирж байна. Тэгэхэд дор чан тгш бас үүсэж нэг сарилж байгаа.
За тагмын дорч юм гэшүүн алгаа нь гаслаа. За хавцлагын барилгын гишүүн асуулт асууя. Дараа нийлүүлэлт авч тэр улс төрийн намуудын зөвшөөрөл 3 нам илэгдлийн дээр гаргасан тэр гэдэг. За. 3. За баярлаа. Ер нь гишүүдийн тоог нэмэх сонгуулийг хонимог тогтцоотой болох асуудал бол олон жил яригдсан. Бүр 92 онд анхны үндсэн